Оройн тэргүүлэгчтэй цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрийн лав гарагийн дугаар эхэлж байна. Эхлээд мэдээллийнхээ товч агуулгыг танилцуулъя. Монгол улс Норвегийн хамт улс хүнс хөдөө аж ахуйн салбарт хамтран ажиллана. Иргэд аваагаргаас сурагчдын хичээлийг телевизээр заахарууллаа. Агамдууд эх 7 хоногоос тэтгэврийн нэмэгдлэн авч эхэлнэ. Хөгжлийн бодлого төлөвлөлтийн хуулийг шинжилнэ. Хонконгийн эрдэмтэд коронавирусын эсрэг вакцин гарган авсан ч туршилт хийхэд цаг хугацаа орно гэж мэдгдлээ. Эдгээр болон бусад мэдээний дэлгэрэнгийг хүлээн авна. Эрхэмлэгчтэй Монголын үндэсний олон нийтийн радио телевиз та бүдийг амны хаалт хэрэглэж коронавирусаас өршлөн сэргийлэхийг уриалж байна. Хөтлөгч миний бие ч гэсэн эхний мэдээллийн та бүхэнд амны хаалт зүүж хүргье. Эрүүл мэндийн яамнаас манай улсад коронавирусын тохиолдол бүртгэгдээгүй мэдээллээ. Өнөөдрийн байдлаар хэлийн бомтуудаар нийт 1966 иргэн нэвтэрчээ. Холбогдох журмын дагуу тандалт хийхэд сэжигтэй тохиолдол гараагүй байна. Бүгд найрамдах хятад улсаас улсын хил дээр орж ирсэн халуурсан 29 зорчигчийг халдвар төвчин судлалын үндэсний төвд тусгаарлан лабораторийн шинжилгээ хийснээс 14 хүний онш сөрөг гарчээ. Тухайлбал Гонконг болон Архангай ховд хинтээ дэрэн хөлбөмбөгийн клубын хүүхдүүд Бээжингээс ирсэн зорчигчдоос шинжилгээ авч байгаамаа. Халдвар төвчин судлалын үндэсний төвд 16, Дорнод дахь зүүн бүсийн онцлогоо эмчилгээний төвд 2, бүгд найрамд хятад ард улсаас бусад 16 оронд 56 батлагдсан тохиолдол бүртгэгдсэн. Мөн мэдээгээр 976 хүн сэхэн амьдруулах дасагт эмчлэгдэж байна. Бүрэн эдгэрсэн 103 иргэн эмнэлгээс гарсан. Өчигдөр Гонконг Улаанбаатар чиглэлийн 176 хүнтэй онгоцноос сэжигтэй байх магадлалтай халуурсан 4 иргэн ирсэн. Тэдгээрийн ойрын хавьталт байж болох 4 иргэнийг халдвар төвчин судлалын үндэсний төвд тусгаарлажээ. Буян тухай дахь хэлийн мэргэжлийн ялтын эрүүл ахуйн байцаагчид онгоцны зорчигч бүрт үйлчлэг хийж биед ямар нэгэн шинж тэмдэг илрээгүй иргэдийг ажиглалтанд авч гэрлүүн явуулсан юм а. Бүгд найрамдах хятад ард улсаас бусад орнд дэгдэлт хэлбэрээр тархалт явагдахгүй байгааг илтгэж байна. Халдвар авсан тохиолдлын ихэнх нь эрэгтэйчүүд байгаа бол нас орсон тохиолдлын ихэнх нь архаг өвчтөй хүмүүс байна. Коронавирусын халдварын дэгдэлт 2003 онд гарсан SARS-ын дэгдэлтэй харьцуулахад харьцангуй бага байна. Иргэдийн дунд том ус төвчний улмаас амьсгалын замын өвчлөл нэмэгдэж байгааг эрүүл мэндийн яамнаас мэдээллээ. 2007 оноос хойш амьсгалын замын өвчлөл эрс өссөн байна. Энэ нь эрсдэс цагуур агарын бохирдолтой холбоотой юм. Нийслэлийн хэмжээнд амбулаторийн нийт үзлэгт амьсгалын замын өвчлөл 16.2%-ийг эслэж байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргасан заавар төр зөвлөмжүүдийг бид бол хэрэгжүүлж ажиллаж байгаа. За энд бол дэлхийн нийтээр л энэ зөвлөмжийг хэрэгжүүлж байгаа. За энд бол ер нь дархлаа сайжруулах эмчилгээ, одоогоор эмнэлгийн тусламж үйлчилгээнд хэрэгжилж байгаа вирусын эсрэг эмчилгээ, мөн шинж тэмдгийн эсрэг эмчилгээнүүдийг бол хийж байгаа. Өнөөдрийн байдлаар Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын мэдээллээр 4 бүсийн 14 улсад коронавирусын 56 тохиолдол батлагдаад байгаамаа. Манай улсад Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас коронавирусын онцлогыг нэмж өгөхөөр болсон байна. Үзэгчтэй бүхнийг өөрийгөө болон бусдыг хүндэтгэж амны хаалт хэрэглэж гараан банг ариутгаж байхыг мөн дахин уриалъя. Ингээд та бүхэндээ дараагийн мэдээлэл хүргэе. Өнөөдрийн байдлаар халдвар төвчин судлалын үндэсний төв дээр 14 хүнийг тусгаарлаад байна. Энэ талаарх мэдээллийг хүргэхээр сэтгүүлч Батбаяр, зураглаач Баяр Жаргал халдвар төвчин судлалын үндэсний төв дээр ажиллаж байна. Шууд холбогдож мэдээллийг авъя. За манай сурвалжлах хэсэг халдвар төвчин судлалын үндэсний төв дээр ажиллаж байна. За тус төвийн тандал судалгааны албаны дарга амсалмаа бидэнд мэдээлэл өгөх гэж байна. Тэгэхээр өнөөдөр бол 14 хүн тусгаарлагдаад байгаа шүү дээ. Тэгэхээр эдгээр хүмүүсээс одоо ямар төрлийн шинжилгээ авав? Ер нь шинжилгээний хариу эхний байдлаар хязгаар байна. За тэгэхээр манай халдвар төвчин судлалын үндэсний төвд 28-нд тийм ээ 28-нд л бол 14 хүн ирж тусгаарлагдсан байгаа. За тэгээ 14 хүн маань 10 хүн нь бол сэжигтэй тохиолдол. За 4 хүн их ойрын хавьтал байсан. Тэгээд 14 хүнийг тэр ирсэн цагаас нь шинжилгээ аваад
Тэгээд өнөөдөр одоо сүүлийн шинжилгээний хариу дээр 18 цаг үед гарлаа. Бүх хүмүүсийн шинжилгээнд бол одоо сөрөг эрүүл гэсэн хариу гарлаа. За бид нар бол энэ ирсэн хүмүүстэй томоогийн вирус илрүүлэх шинжилгээ, за тэгээ коронавирусыг илрүүлэх шинжилгээ хийгээд бүгд сөрөг гарсан байгаа. Эрүүл гэсэн үг тий. Халдвар аваагүй байна л гэсэн үг тий. Өдөр хэвлэлийн багварал хийсэн тэр цагаас хойш ер нь одоо хүмүүс нэмэгдэж ирсэн үү? За тэгэхээр манайх та нөхдүүд мэдж байгаа 24 цагийн утас ажиллуулж иргэдээсээ одоо асуусан асуултанд нь хариулах зөвлөмжүүдийг өгөх ийм утас ажиллуулж байгаа. Тэгээд манай утсаар бол бүгд найрамдах ард улсын одоо Бээжин хот цаашаага Хубэмж Юухан тэгээд Чиндаага хүртэл одоо аялсан хүмүүсээс байж байна. Тэгээд тэр хүмүүсээс 28-нд ирээд бас халуурсан дотор муу харьсан суулгасан гэсэн одоо бас 2 хүн ирсэн учраас би тэр 2 хүнийг бол асуумж аваад бас эмнэлэгтээ хэвтүүлээд тусгаарласан байгаа. Тэр 2 хүн бол одоо гэртээ очиод өөр хавьталгүй ер нь бие бүрхээр шууд манад хандсан байгаа. За баярлалаа. За та бүхэн сонслоо 14 хүн дээр одоо нэмж 2 хүн нэмэгдээд одоо тусгаарлагдсан хүмүүсийн тоо 16-д хүрсэн байна. Эхний 14 хүнийх нь бол шинжилгээний хариу сөрөг гарсан одоо өөрөөр хэлбэл эрүүл гэж гарсан юм байна. Одоо 2 хүн дээр нь нэмж шинжилгээ хийх ажил бол үргэлжилж байгаа юм байна. Бүгд найрамдах хятад ард улсад шинэ төрлийн коронавирус гарсантай холбоотойгоор манай улс хэлийн бомбуудын хяналт шалгалтыг өндөрлжүүлсэн бэлэн байдалд ажиллаж байна. Хэлээр нэвтрэх иргэдийг нэг үрчлэн үзлэг шинжилгээ, ариутгал халдвар зүйлтийг хийж байгаа юм байна. Өчигдрийн байдлаар буян тухай бомбын хэлээр 2400 орчим иргэн орж иржээ. Гадаад харилцааны яамнаас бүгд найрамдахтад ард улсад байгаа нутаг уцах хүсэлтэд иргэдэд дэмжлэг үзүүлж, зам тээврийн яам хил хамгаалалт ерхий газартай хамтран ажиллаж байна. Ингэхдээ хэлээр нэвтрэх иргэдийг нэг бүрчлэн үзлэг шинжилгээ, ариутгалд хамруулж байгаамаа. Мөн ачаа дээшинд ч давхар ариутгал хийж байна. Монгол улсын хэлээр зорчигчдыг одоо яаж шалган нэвтрүүлэх үүдэх асуудал бол хуулиар бол зохицуулагдсан асуудал. Ямар нэг байдлаар их олуулаа, ямар нэг бичиг баримтгүй виз үүч гэдэг юм уу ингээд 200-300-400-аар одоо ороод ирэх ямар ч үндэслэл байхгүй. Монгол улсын хэмжээнд бол бүх одоо үйл ажиллагаа явуулж байгаа хэлийн хяналтын одоо байгууллагын дунд үйлчилдэг хэлийн нэгэн сүлжээ гэж байдаг. IT-ийн сүлжээ тэргээр бол гадны одоо ямар иргэн манай дотоодын ч гэсэн ямар иргэн аль бомбоор хизээ орж ирв, ямар өчиг баримтаа орж ирв гэдэг асуудал бүх юм хяналтанд байдаг учраас энэ одоо сайтаар яваад байгаа энэ мэдээлэл бол худлаа мэдээлэл. Бүгд найрамдахтад ард улстай хилэлдэг 13 бомбд буян тухай бомбдод хяналтыг чангатхан голомттой бүс нутгаас ирсэн зорчигчдоос эрүүл мэндийн асуумж авах, биеийн халууны хэмжих, бомбтуудад төр тусгаарлах өрөөний бэлэн байдлыг хангажээ. Өмнөд гөршөд ажиллаж амьдарч арилжаа аялал жуулчлалын шугамаар яваа манай улсын иргэдийн хүсэлтийн дагуу гал тэрэг автобусаар хилээр орж ирэхэд нь Эрийн хот дэх Монголын консулын газар болон холбогдох байгууллагуудад дэмжлэг үзүүлэн 403 иргэн хил нэвтэрсэн байна. Шинэ төрлийн коронавирусын улмаас хичээл сургуулийг тодорхой хугацаагаар хаах засгийн газрын шийдвэр энэ 7 хоногоос хэрэгжиж эхэлсэн. Энэ хугацаанд хичээлийг телевизээр заахаар бэлтгэл хангасан байна. Салбарын яам өнөөдөр албан ёсоор хичээлийн хуваарийг танилцууллаа. Нэг англи хэд өдөрт 2-4 хичээл үзэн сурагчдыг төөрөлдүүлэхин тулд телевизэдэд ингэж хуваарлжээ. Нийт 18 телевиз хамтран 170 багш зөвхөн монгол хэл математик гэлгүүгээр 40 төрлийн хичээл заахад бэлтгэж байгаа юм байна. Хичээл 2 дугаар сарын 3-наас эхэлнэ. Хөл хорио тогтоосон учраас багш нарыг байгаа газраасаа суралцагч нартайгаа холбоо тогтоож ингэж ажиллаа. Телевизээр зааж байгаа хичээлүүдийг баттгаж утсаар, имэйл хаягаар бүхэл харилцах боломжтой тэр сувгуудаараа харилцаж ингэж ажиллаа гэдэг чиглэл өгж байгаа. Багш нар заавал сургууль дээр ирэх алавгүй ажлын цагаа яаж ингэж ажиллаа гэдэг маягаар сургуультаа дотоод зохион байгуулалтаараа ажлын цагаа тооцоолоод явах ёстой. Одоо зуны амралт хойшлно гэсэн ойлголт бол байхгүй. За 2 дугаарт 3 дугаар улирлын амралтыг 2-7 хоногоор амраахаар байсан. Хүүхдүүдийн 3 дугаар улирлын амралтыг энийг 1-7 хоног болгож багасгаж байгаа. Тэгэхээр 3 дугаар улирлд буюу 3 сарын сүүлээр 4 сарын ихээр 7 хоног л амархаар болж байгаа. Тэгж нөхөн. За ерөнхий боловсролын сургуулиудад 3-4 дугаар улирлын зарим өдрүүдэд 5 өдөр бям гарагт хичээлэхээр болж байгаа. 5 өдрийн бям гарагийг тэгээд 1-7 хоногоо нөхөн.
Оюутнуудад мөн ижил цахим хэлбэрээр хичээл орох чиглэлийг салбарын сайд өглөө. Гардаж хийх туршилт үйлдвэрлэлийн дадлагын ажлуудыг цуцлаж, онлын хичээлийг түлхүү хүргэх болж байна. Бид ихтэй сургуулиудын сургалтын албанаас тодрууллаа. Зайны сургалтын хэлбэрээр зохион байгуулахаар сая манай ректорат маань шийдсэн. За зайны сургалт гэдэг нь манайх цахим мэдээллийн систем буюу CC систем гэж байдаг. Тэр систем дээр болвол манай багш нар лекц семинар дээр одоо юугаа байрлуулад одоо лекц болон семинарынхаа материалыг байрлуулад буцаагаад хүүхдүүд бол буцаагаад юугаа нөгөө үнэлгээгээ авдаг ийм системээр зохион байгуулагдах шийдэж байгаа. Онлайнаар заах боломжтой гэдэг нь бол онлайнаар хичээлээ хүргэн бүх багш нар бол энэ ажлынхаа цагаар ажиллаад оюутнуудаа энэ лекц семинарын хичээлийн материалууд бие даалтаар хийж гүйцэтгэх ажлын даалгавруу зэргийг бол өхөөр одоо бэлтгэл ажлуудаа хангаж байгаа. Практикаар явдаг зургийн хичээлүүд, зураг дизайны хичээлүүд, лабораторид заавал туршилт хийдэг хичээлүүд гэж байна. Тэр хичээлүүдийг бол онлынхын материалуудыг түлхүү урьдчилж өгөөд, заавар зөвлөгөөгөө урьдчилж өгөөд тэрнээс гадна 20 тавигдсны дараа бол зайлшгүй нөхөж танхимд орохоор тийм онцлог хичээлүүдээ бас бид нар хоёр янзаар зохицуулалтаа хийхээр шийдвэр гаргаад ингээд ажиллаж байгаа. За 2019-оос 2020 оны хичээлийн жилийн төлөвлөсөн үйл ажиллагааг 20 хоногоор тасалдуулахын тулд ийм арга хэмжээ авч байгаа юм. За энэ хугацаанд багш нарын цалин урамшуулалд өөрчлөлт орохгүй. Хөдөлмөрийн хуулийн дагуу ажиллаа тооцоолно. За гэхдээ альва дугуулан секц хичээллүүлэхийг хориглож байна. Монголын үндэсний олон нийтийн телевиз энэ хугацаанд 10-аас 12 дугаар ангийнхны хичээлийг дамжуулна. Мөн 2 дугаар сувгаараа өглөөний 9-өөс 18 цагийн хооронд бусад телевизүүдээр заасан хичээлийн давталтыг хүргэх боломжтой юм аа. Шинжлэлийн коронавирусын халдвараас сэргийлэх зорилгоор зах худалдааны төвүүдийн үйл ажиллагааг зогсоох шийдвэр гаргаагүй гэж нийслэлийн засаг даргын тамгын газраас мэдээллээ. Харин зарим аж ахуй нэгж газруудын үйл ажиллагааны цагийн хуваарьт хязгаарлалт хийсэн байна. Нийслэлийн засаг даргын тамгын газраас томоохон зах худалдааны төвүүдийг ариутгал халдваргүйжүүлэлтэд сайн хийх үүрэг чиглэл өгчээ. Мөн үнийн хөөрөгдөл үүсэхгүй байх тал дээр салбарын мэргэжилтнүүд хяналт шалгалт хийж байна. Магадгүй маргааш нөгөөдөр энэ худалдааны төв супермаркетуудыг хаах юм байна. Хаачих юм бол хүнсний амралт үүсч болцсохгүй гэдэг утгаар хүнсний бүтээгдэхүүний хэмжээгээр татаа авах ийм одоо хандлага бас ажиглагдсан. Тэгэхээр энэ бол тийх шаардлагагүй. Коронавирусын халдвараас урьдчилан сэргийлэх зорилгоор олон нийтийг хамарсан хурал цуглаан сургалт хийхийг аль бие усаар хориглосон. Мөн ресторан, шөнийн цэнгэний газрууд тэг цагаас хойш ажиллахгүй байх захирамж гарчээ. За хяналтыг бол бид нэр нийслэлийн цагдаагийн удирдах газар, нийслэлийн мэргэжлийн хяналтын газар, за нийслэлийн боловсролын газруудаа хамтарсан ажлын хэсэг гаргаад ингэж ажиллаж байна. Зарим сургууль хүүхдүүдээс шалгалт авах нэрээр сургууль дээр цуглуулсан зөрчил гарсан байна. Мөн өдөр өнжүүлэх төвүүд хүүхэд авч байгаа асуудлыг зогсоох хяналтын баг ажиллаж байгааг мэдээлсэн юм а. Шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар иргэдийн гомдлын мөрөөр 6 дүүргийн нийт 19 эмийн санд хяналт шалгалт хийсэн байна. Шалгалтаар 16 эмийн санд амны хаалт болон гар ариутгачийн хомсдол үүссэнийг тогтоожээ. Манай улс онцгой нөхцөл байдалд бэлэн биш байгаагаас үүдэн ийхүү хомсдол гарсан гэж холбогдох албаныхан тайлбарлаж байна. Амны хаалтыг бол яг зах зээлийнхаа одоо бүтц зохион байгуулалтынхаа хувьд бол нэг гол дотоодын үйлдвэрлэгч мөн одоо бусад одоо эм хангад нийлүүлэх байгууллагууд импортын байдлаар хангадаг байсан бол гинтийн одоо нийт эрэлт хэрэгслийн дээр бэлэн биш байсантай холбогдуулаад нийлүүлэлт зогсонтой холбоотой хомсдол бий болсон байна гэдэг ийм асуудал үүсэж байгаа. Түүнээс бол одоо яг тийм зохиомлоор хин нэгэнд хомсдол бий болоогүй байна гэдэг ийм асуудал гарч ирж байгаа юм байна. Эрэг хэрэглэгчийн хувьд бол амны маскыг одоо амны маск, ариутгагч байд, спирт, дөрвөн хэрэглээний бараа бүтээгдэхүүн гэдэг те холбогдох одоо бараа бүтээгдэхүүнийг бол одоо зохиомлоор өөрсөндөө одоо нөөцлөх тийм ийм үйл ажиллагаа бас нөлөөлж байгаа учраас энэ одоо хэвэн байхын одоо боломж олцоод байхгүй болж байна.
Норвегийн хаан тулсад ажиллаж байгаа Монгол улсын ерөнхийлөгч Баттулга өнөөдөр тус улсын парламентын ерөнхийлөгч хатагта Тон Уэхэлменс Троянтэй уулзлаа. Монгол улс үндсэн хуульдаан баялагын сантай байх түүгээрийн дамжуулан баялагын баялгаан иргэн бүрт ижил тэгш хүртээх заалт оруулснаа хэрэгжүүлэх шаардлагатай. Үүний тулд Норвеги улсын баялагын сангийн загвар менежментээс суралцж хамтран ажиллах саналтай байгаагаа ерөнхийлөгч Баттулга баттгсан юм. Хатагта Троян Норвегийн баялагын санг үүсгэн байгуулсан болоод үйл ажиллагааг нь өдий хүртэл амжилттай авч яваа мэдлэг туршлагаас харамгүй хуваалцахад бэлэн байгаагаа илэрхийлсэн байна. Энэ хүрээнд талууд сангийн үйл ажиллагааг эхлүүлж загвар менежментийг боловсруулсан мэргэжлүүдийг Монгол улс руу илгээх хамтран ажиллах асуудлаар дэлгэрүүлэн ярилцлаа. Мөн хөдөө аж ахуйн салбарын хамтын ажиллагаа, өвлийн спортыг Монгол улсад хөгжүүлэх зэрэг асуудлаар ярилцаж, салбарын болон өндөр дээд хэмжээндээ цаашд ямар чигт хэрхэн хамтарч ажиллах талаар нэгдсэн ойлголтод хүрсэн байна. Мөн Монгол улсын ерөнхийлөгч Баттулгалд Норвегийн хаан тулсын хүнс хөдөө аж ахуйн сайд хатагта Оллауг Бервик Боллест браалглаа. Энэ үеэр хоёр улсын хөдөө аж ахуйн салбарын хамтын ажиллагааны талаар санал солилцсон байна. Норвегийн хөдөө аж ахуйн салбар сүүлийн үеийн технологид суурилсан шинжилэл хийж байгаа нь хөдөө аж ахуйн салбараас гарах үр ашгийг нэмэгдүүлэхэд гол нөлөө үзүүлж байгаа юм байна. Мөн шинжлэх ухааны ололт амжилтыг хүнс хөдөө аж ахуйн салбарт нэвтрүүлэх судалгааны төв ажиллуулснаар энэ салбарт нэвтэрч байгаа технологийн ололтыг ашиглах мэдлэгээ хуваалцахад гол түлхэж болжээ. Тус улсын хүнс хөдөө аж ахуйн салбарт 1953 оноос хойш шүлхий, 1960 оноос хойш гахаа мэлзүү өвчин гараагүй байна. Уулуурхагаа хөгжүүлэх хажуугаар хөдөө аж ахуйгаа хөгжүүлээд хөдөө аж ахуй одоо шинжлэх ухаанд тулгуурласан, инновацид тулгуурласан ийм шал өөр салбар болсон байна шүү дээ. Тэгэхээр манай уламжлалт хөдөө аж ахуй бид бас дэлхийн түвшинд хүргэж экспорт хийх энэ бодлогыг хэрэгжүүлэхэд бас Норвегийн туршлагууд, тэтгэвртэй гарсан экспертүүд одоо бүгдээрээ хэрэг болох юм. Эдний энэ мал эмнэлгийн хүрээлэнгийн судлаачид очичоод ирээд сая дүгнэлтэд танилцуулж байгаад нэг баярламаар юм ярьж байна. Хоёр талдаа харилцан ашигтай ажиллах боломж байна гэж дүгнсэн байна. Эднийд адилхан ашигтай байгаа учраас эднийхэн ч манай руу одоо очиж ажиллах боломж нь илүү их нээгдэж ажиллана гэсэн үг шүү дээ. Тэгээд энэ дүгнэлт нь судалгааны материалаараа гарчжээ штэ. Тэгээ одоо энэ дээр тэр ялангуяа малыг эрүүлжүүлэх тал дээр бол бид нэр илүү үр дүнтэй ажиллах хэрэгтэй. Норвегийн мал эмнэлгийн олон улсын хамтын ажиллагаа судалгааны газрынхан 2019 онд Монгол улсад ажиллах үеэрээ малын эрүүл мэнд, мал эмнэлгийн асуудлаарх судалгаа хийж тайлан боловсруулсан. Тус газрын захирал Карлос Дас Невис бэлтгэсэн тайлангаа Монгол улсын ерөнхийлөгч Баттулга Норвегийн хөдөө аж ахуйн сайд нарт гардуулж салбарын түвшинд хамтран ажиллахаар боллоо. Норвегиос загс агнар болоод загс үржүүлэх дээрсэн дээр одоо уламжлалт одоо сүүний чиглэлийн үхрийн одоо фермийн асуудал байна шүү дээ. Бид эндээс суралцаад экологийн чанартай хүнсний бүтээгдэхүүнийг хэрхэн нэмэн өртөх шингээж одоо өдрөөс өдөрт одоо тэлж байгаа урд төршийн зах зээлийг хангах ба гэдэг энэ бол бас Монголын бизнес эрхчлэлээс томоохон боломж гарц гэж харж байгаа. Монгол улсын ерөнхийлөгч Баттулга малын эрүүл мэндээс гадна хөдөө аж ахуйн салбарт ашиглаж байгаа техник технологийн дэвшлийг үе шаттай нутагшуулахын тулд одоогийн харилцаагаа бүхий л түвшинд өргөжүүлэх хүсэлтэд илэрхийллээ. Мөн Монгол улсын хөдөө аж ахуйн салбарын экспортын голлох бүтээгдэхүүн болох ноос ноолуур махыг боловсруулах экспортлох судалгааны ажлууд дууссан тул хамтарсан компани байгуулах замаар хамтын ажиллагааг богино хугацаанд өргөжүүлэх боломжтой гэж үзэж байгаагаа Монгол улсын ерөнхийлөгч илэрхийлсэн юм а. Монгол улсын ерөнхийлөгч Баттулга Норвегийн хаан улсын Осло хотын соёлын түүхийн музейд халаглагдж байдаг Монгол улсын түүх соёлтой холбогдох үзмэр түүхэн баримтуудыг үзэж сонирхолоо. Энэ үеэр Норвегийн аялагч Оскар Мамени хувийн цуглуулгадах Монгол улстай холбоотой эр зүйлсийг дэлгэн үзүүлсэн нь олонний сонирхлыг татсан байна. Тэрээр 1912 онд Монгол улсад зорчиж байсан бөгөөд тухайн цаг үеийн монголчуудын түүх соёлыг зургийн хальсандаа буулгажээ. Оскар Мамени 1912 онд Монгол улсад зорчих үеэрээ монголчуудын түүх соёлыг зургийн альснаа буулгасан. Энэ зургууд миний ард байгааг та бүхэн харж байна. Түүний 5000 орчим гэрэл зураг дүрсвчлэг 2016 онд Осло хотын нэгэн тосгоноос олдсон юм а. Үүнд монголчуудтай холбогдох зураг дурсгал байсан бөгөөд эдгээр түүхэн гэрэл зураг баримтсэлт нь соёлын харилцааны томоохон хөшөөрөг болохоос гадна цаашдын судалгааны үндэс суурилж байна.
Үсгэлэнд 34 зураг 20 үзмэр тавигдсан бөгөөд энэ ундун багтан Монгол улс руу илгээж судалгааны ажлаа өргөдөх гэж байгаа юм байна. Тиймээс Монгол улсын ерөнхийлөгч Баттулга Монгол судлалын чиглэлээр судалгаа хийж байгаа Норвегийн иргэн Мария Картвейтэд Монгол улсын ерөнхийлөгчийн нэрэмжит тэтгэлгээр Монгол улсад суралцах, судалгаа хийх батламж олголоо. Дараагийн мэдээгээ хүргэе. Эх 7 хоногоос ахмад насны тэтгэврийг бүтнээр нь олгож эхэлнэ гэж хөтөлбөр нийгмийн хамгааллын сайд өнөөдөр мэдээллээ. Улсын хурлаас тэтгэвэр барьцаалсан зээлийг төрөөс нэг удаа төлөх тухай хуулийг баталж, хууль 1 сарын 1-ээс хэрэгжиж эхэлсэн. Хуулийн дагуу иргэдийн 1-р сарын тэтгэврээс төлсөн хүүг нөхөн олгох юм байна. Тэтгэвэр барьцаалсан зээлийг төрөөс нэг удаа төлөх тухай хууль хэрэгжиж эхлэхээс өмнө 1-р сарын тэтгэврээ олгосон байсан учраас хүүг нь нөхөж олгохоор болж байна. За мөн дээр нь өмнөх засгийн газрын хуралдааны шийдвэр хэрэгжиж тэтгэврийн хэмжээ нэмэгдэх нэ. 2-р сарын тэтгэврийг авахдаа иргэд маань 1-р засгийн газраас тогтоосон шийдвэрийн дагуу нэмэгдсэн тэтгэврийг бол авна. За 2-р нь 2-р сарын тэтгэврээс 2-р сарынхаа тэтгэврийн зээлийг одоо суудхан тооцохгүй тэтгэвэр хэлбэрээр гар дээр авна. За 3 дахь асуудал нь 1-р сарын одоо тэтгэврээс суудхан тооцсон зээлийн төлбөрийг 2-р сарын тэтгэвэр дээр нэмж авна л гэж одоо ойлгох нь хэрэгтэй. Эрдэнэс бонд гаргах ажлыг шуурхайлах чиглэл засгийн газраас өгч тэтгэвэр барьцаалсан зээлийг төрөөс нэг удаа төлөх хуулийг хэрэгжүүлэх ажлын хэсэгт хургуулсан. Холбогдох талууд бүрдэж ажиллаж эхэллээ. За тодруулах юм бол Эрдэнэс Монгол компани чөлөөлөгдсөн байсан зарим тууцын гишүүнийг өнөөдөр томиллоо. За мөн 7 хоногт багтаагаад салхитын мөнгөний ордны тээзүг батлах үүрэг чиглэлийг уулуурхаан сайдад өгсөн юм. Цагаан сарын өмнө амжиж энэ бондыг арилжаанд гаргах чиглэл засгийн газраас өгсөн ч тодорхой хугацаа шаардлагатгаар байгааг сайд чин зориг мэдээллээ. Өнгөрсөн жил нэмэгдсэн өртгийн албан татврын урамшууллын системд 911 мянга гаруй иргэн баримт бүртгүүлж 146 тэрбум төгрөгийн урамшуул авахар болсон байна. Гэтэл үүн дотор зарим нэгэн сэжигтэй гэж үзэж болохоор баримтууд байгаа юм байна. Тухайлбал нэгэн өдрийн дотор хэдэн зуун сая төгрөгийн урамшуул авах үс олон баримтыг нэг иргэн уншуулсан тохиолдол гарчээ. Тиймээс үнийг шалгах ажил үргэлжилж байгаа юм байна. 2019 онд нийт 911 мянга гаруй иргэний бүртгүүлсэн нэмэгдсэн өртгийн албан татврын баримтаас 360 мянга орчим иргэний 14.9 тэрбум төгрөгийн урамшуулал бүхий баримтад хууль заасны дагуу эрсдэл тооцох шалгалт хийсэн байна. Үүнээс ихэнх баримтыг эрсдэлгүй гэж үзэн буцаа олгох төлөвч шилжүүлсэн бол 996 иргэний 2.1 тэрбум төгрөгийн буцаа олголттой баримтыг хянаж байгаа юм байна. Өрн телефоны оператор компаниудаас жишээ нэг иргэн нэг өдөрт 8392 баримт буюу 346.1 сая төгрөгийн буцаа олголтын баримтыг системд оруулсан байна. За дараагийн жишээ нь шатхуун импортлагч компаниас нэг иргэн нэг өдөрт 16 баримт буюу 73 сая төгрөгийн баримтыг системд оруулсан байна. За иймэрхүү байдлаар хууль зөрчиж буцаа олголт авах гэсэн оролдлогууд байгаа учраас эрсдэл тооцох үйл ажиллагаа хийж байгаа юм. Дээрх баримтууд нь хууль заасан шаардлагыг хангаж явах юм бол урамшууллыг буцаа олгоно, үгүй бол цуцлах юм байна. Шалгалтыг энэ 7 хоногт багтаан дуусгаад нэмэгдсэн өртгийн албан татврын буцаа олголттой холбоотой баримтыг сангийн ам руу явуулах юм байна. Үүний дараа ажлын 40 хоногт багтаан иргэдэд урамшууллын мөнгийг олгох ёстой. Өнгөрсөн жил татврын байгууллага улсад 4.5 их найт төгрөгийн татвар төвлөрүүлснээс нэмэгдсэн өртгийн албан татвар нь 23% буюу 188 их найт төгрөгийг бүрдүүлжээ. Өнөөдөр Монгол Ардын намын хяналтын ерөнхий хороо хуралдаж, Номтой баяр гишүүнийг Монгол Ардын намын гишүүнээс хасах шийдвэр гаргалаа. Гэхдээ энэ шийдвэр нь түүний шалгагдж байгаа эрүүгийн хэрэг бүрэн эрхийг нь төдөлзүүлэхтэй ирээсээ холбоогүй. Монгол Ардын намын хяналтын ерөнхий хороо үүнийг тайлбарлаж байна. Тодруулбал түүнийг олон нийтийн газар бие зохисгүй авч явсан буюу бусадтай маргалдаж зодтолсон гэсэн үндслээр ийхүү намаас нь хасах шийдвэр гаргасан байна. Хууль эрх зүйн булан эхэлж байна. Манай улс хөгжлийн нэгдсэн бодлого төлөвлөлтгүй явж ирсэн нь агаарын бохирдол, түгжрэл, ядуурлыг бий болгоход нөлөөлсөн гэдгийг судлаачид сануулж байна.
Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн хүрээнд манай улс 40 гаруй хуульд нэмэлт өөрчлөлт оруулаж шинжилгэхээр байгаа юм. Үүний нэг нь хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хууль айн. Хэрвээ энэ хуулийг баталвал Монгол улсын хөгжлийн бодлогыг зангиддаг яамтай болно. Хууль эрхсэн болонд энэ сэдвийг үлэн солонго та бүхэнд хүрэхээр бэлтгэж байна. За тэгэхээр үл 30 жилийн хугацаанд Монгол улс хичнээн хөгжлийн бодлогын баримт бичиг гаргасан байдаг вэ? Энэ яагаад хэрэгжээгүй юм бэ? За энэ судалгааг бол зарим холбогдох байгууллагууд хийсэн байдаг. Үзэгчид мэднэ өнөөдөр утааны асуудал яагаад олон нийтийн анхаарлын төвд байна, иргэдийн ядуурлын төвшин яагаад буурахгүй байна гэдэг асуудлыг харах юм бол энэ бүхэн одоо энэ хөгжлийн бодлого төлөвлөлтийн нэгдсэн одоо бодлогыг хэрэгжүүлээгүйтэй холбоотой гэдгийг бол судлаачид хэлж байгаа юм. За үзэгчтэй графикаар дэлгэрэнгүй мэдээллийг харуулъя. За манай улс бол одоо 570 орчим бодлогын баримт бичгийг баталсан. Гэхдээ хэрэгжээгүй шалтгаан нь бол салбарын бодлогын баримт бичгүүд хоорондоо уялдаагүй, за хэрэгжих санхүүгийн тооцоо судалгаагүй, за баталгаагүй байсан. За мөн одоо төрийн докторгүй байдал, за залгамж чанаргүй байдал бол нөлөөлсөн. За мөн хяналт шинжилгээ, үнэлгээ хийх үйл явц бол энэ бодлогын баримт бичгүүд дээр бол замбраагүй явж ирсэн. За мөн дээр нь Монгол улсын доктортой хөгжлийн үзэл баримтлал 20-30 зорилтод бол нийцээгүй явж ирсэнтэй холбоотойг хэлж байгаа юм. Ингээд судлаач яриаг үзүүлье. Сангийн яам бол илүү төсөв мөнгөнийх нь уялдаатай талаас нь хараад идэг. Гэтэл хөгжлийн нэгдмэл уялдаатай байдлаас нь хардаг институт байхгүй. Бодлогын нэгдмэл байдал зохицуултыг хангадаг, улсын хэмжээгээр хардаг энэ институт буюу одоо хөгжлийн бодлого төлөвлөлтийн асуудлыг хариуцсан төрийн захиргааны төв байгууллагыг хажуудаа судалгааны хүрээлэнтэй, хөгжлийн хүрээлэнтэйгээр байгуулах шаардлагатай. Тэгэхээр судлаачийн хүнсэн шиг манай улс хөгжлийн бодлого төлөвлөлтийн яамтай болох асуудлыг хуулийн төсөл тусгаад байна. За одоогийн шиг салбарын яамд бол өөрсдийнхөө асуудлыг зөвхөн одоо анхаарах биш, бусад салбартайгаа уялдуулах хөгжлийн бодлого төлөвлөлтөд нийцүүлэх чиглэлд анхаардаг болох юм аа. Эдийн засгаа хөгжүүлээ, эдийн засгаа төрөлжүүлээ. Тэгээ бизнесийн орчныг сайжруулах, иргэдээ одоо ажлын байраар хангая. Иргэдийнхээ аж амьдралыг дэвшлүүлэхийг үл дээрээс доошо хийсэн төлөлт хийхээс өөр. Тэгэхээр ямар хэмжээнд одоо салбарын бодлогоодыг одоо зорилт юу байх юм бэ гэдгийг нэгтгэж хараад тэр зорилтонд одоо тэр тухайн салбар явж байгаа тэр бодлогоодыг нийцүүлэх. Тэнд хяналт тавьж ажиллах нь энэ хөгжлийн бодлого төлөлтийн яамны гол зорилго. Жишээл Япон улс бол одоо улс төрийн намууд нь улс орныхоо өмнө нийгмийн эдийн засгийн өмнө тулгарч байгаа асуудлуудыг эренбэлээд тэрний шийдэл дээр харилцсан одоо шившилт тохиролцоод тэгээ энэ АСЕАН-аараа ийм бодлого гаргадаг. Япон улс бол 140 жилээр одоо энэ прогноз хийсэн байх жишээтэй. Тэгэхээр яамдаас дээгүүр ирэх мэдлэлтэй Монгол улсын хөгжлийн бодлого төлөлтийг одоо замгидаж ажиллах яамыг байгуулахын тулд өнөөдрийн үндэсний хөгжлийн газар дээр бол тулгуурлан. За одоо л энэ байгууллага 50 гаруй ажилтнтай. Цаашид одоо сангийн яам, боловсролын яам, за гадаад харилцааны яам, хөдөө аж ахуйн яам зэрэг тодорхой яамдаас бол газруудыг энэ татан авч энэ томоохон яамыг байгуулах юм а гэдгийг хэлж байгаа юм. За манай улс бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн хүрээнд хөгжлийн бодлого төлөвлөлт тогтвортой байхаар хуульчилсан учраас шатандаа одоо хуулийг хэрэгжүүлэх чиглэлд анхаарах юм аа. Ялсан нам болгон тийм Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлогод болоод сонгуулийн мөрийн хөтөлбөр, намынхаа мөрийн хөтөлбөрийг нийцүүлээд үйл ажиллагаа явуулдаг байх хэрэгтэй. Улсын хурлын ийм бичгүүрэмтүүдийг батлана. Улсын хурлын баталсан бичгүүрэмтүүдтэй засгийн газрын бодлогын бичгүүрэмтүүд нийцчих, уялдаж явах, хатуу уялдаж явах ёстой. Засгийн газрын бодлогын бичгүүрэмтүүдтэй аймаг орон нутгийн бодлогын бичгүүрэмтүүд хатуу уялдаж явах ёстой. Гэдгийн үед хөгжлийн бодлого төлөлтийн тухай маш тодорхой заагаад байна. Мөхөл одоо төрийн албаа агч нь, хувийн хэвшлэн, төрийн бус байгууллага нь нэгэн зөвхт харж чадсан бодлоготой байж улс орон илүү хурдцтай хөгжиж энэ хөгжлийн одоо үр шимийг Монголын ард түмэн хүртнэ гэдгийг энэ одоо үндсэн хуулинд бол суулгаж өгсөн нь хамгийн том одоо чухал асуудал болж байгаа. Тэгэхээр манай улс хэрвээ хөгжлийн бодлого төлөлтийн хуулийг батлах юм бол цаашид анхаарах зүйл юу байгааг судлаачид өөрсдөө саналыг бол хэлж байгаа. За энд бол мэдээж Монгол улсын ерөнхий сайдад тавих шалгуурыг өндөрсгөх ёстой гэж ийм байр суурь нэгдүгээрт байна. За учир нь үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн хүрээнд ерөнхий сайдын эрх мэдлийг бол тодорхой хэмжээнд нэмэгдүүлсэн. За мөн ерөнхий сайдын дэргэд хөгжлийн бодлого төлөвлөлтийн байнгын зөвлөлт байгуулах ёстой маа гэсэн ийм байр суурь байна. За 3 дугаар улсын хурлын одоо байнгын хорооны тоог бол нэгээр нэмэх. За энд бол мэдээж хөгжлийн бодлого төлөвлөлтийн байнгын хороо байгуулах ёстой. За 4-р үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлалт бол бодлого нь нийцэх ёстой маа гэсэн ийм байр суурь гарч байгаа юм. Тэгэхээр хөгжлийн бодлого төлөвлөлтийн хуулийг улсын хурал хаврын чуулганаараа хийлцэх юм аа. Үзэгч та бүхэнд мэдээллийг хүргэлээ.
Цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр сар шинийн баяртай холбоотой цуврал сурвалжлагыг энэ 7 хоногт хүргэж байна. Уламжлал үндэсний баяр цагаан сар болохдоо зэрэгцэн золголтын шинэ мөнгөн дэвсгэртийн эрэлт жилбэр нэмэгддэг. Тиймээс Монгол банкнаас зузаатгал хийж хуучин мөнгөн дэвсгэртийг шинэ дэвсгэртээр солих нөөцөө базааж эхэлжээ. Уламжлал баярыг угтаж нэг айл өрх дунджаар 200-аас 400 мянган төгрөгийг ахмад наснуудтай хүндэтгэл үзүүлэх байдлаар залгалтын шинэ мөнгөн дэвсгэрт хэрэгэлдэг байна. Мөн ахмад настангууд үр ач нартай бэлэг болгож Монгол төгрөгөө өгдөг уламжлал байдаг. Сар шинийн баяр болохдоо зэрэгцэн бэлтгэлээ базаах үед шинэ мөнгөн дэвсгэртийн олдоц муу гадуур дамлаж худалдах асуудал гардаг гэдгийг иргэд хэлж байна. 5,000 төгрөг 10,000 төгрөг авдаг вэ? Нэг 5,000 авахд одоо дээр нь 200-300 төгрөгийн татаас байдаг үе тагтан банкнаас хөвгтүүдээр авахулцдаг. Тэгээ мөнгө дамлж өгчл байдгийг гинлээ. 250,000 төгрөгөөс бол үлдэм шинэ мөнгө. Бусд нь яах вэ? Цагаан сараараа чи нэг 2 сая гаруй төгрөг ордог шүү дээ. Шинэ мөнгөний олдсон айгүй хэцүү байдаг шүү дээ. Олддгоо. Таньдаг барьдаг хөөхөд шуухтан загч барьж ижил тэгэл нэг юм болж авдаг шүү дээ. Одоо тэр нь гараагүй байгаа байлгүй. Тэгэл хаяар нь бэлддэг бай. Би ч ирээсээс одоо сар гараад бэлддэг. Бид нар нэг 350 мянган цас солилдог шүү. Тэгээд банкуд болохоор сольж өгдөг шүү. Байхгүй л гэдэг юм шүү. Би яг банкнаас гуугаал заримдаа нэг 10,000, 20,000 цас 5,000 гэтэр тэгэл авчих. Банкнаас л гууж авна шүү. Бидээс бэлддэг бай тэр мөнгөө та. Тэр мөнгөө одоо 2 сарын ихээр л бэлдэж шүү. Бид чинь. Арилжааны 13 банкар дамжуулан иргэд шинэ мөнгөн дэвсгэртийг солиулах бүрэн боломжтой. Бараа худалдан авахд зориулагдсан гүйлгээний хэрэгсэл мөнгө учраас түүнийг дамлаж зарах, нэмэлт үнээр худалдан авах нь хууль зөрчсөн үйлдэл гэдгийг Төв банкнаас анхааруулж байна. Мөнгө маань өөрөө одоо энэ баярын үеэр зогсгүй хэрэглэнс бол бараа болчдөг шүү дээ. Тэгэхээр иргэд маань одоо хэрвээ ингэж шинэ мөнгөн дэвсгэртийг ингэж зарж байгаа тохиолдолд битгий аваарай. Яг тэгвэл Монгол банкнаас шинэ мөнгөний нийлүүлэлттэй хангалттай хэмжээнд банкудтай нийлүүлэх учраас харилцдаг банкнаас очиод хуучин дэвсгэртээ шинэ дэвсгэртээр солиулаад авах юм боломж бол бүрэн хангалттай байгаа шүү. Тийм учраас энэ дээр санаа зовох зүйлгүй гэдгийг хэлэх байна. Гүйлгээнд орсон мөнгөн дэвсгэртийг Төв банкнд ирж солиулах ажлыг өдөр тутамд хийж байна. Тиймээс эрэлт ихссэн ч гэсэн арилжааны банкуд хангалттай нөөц байгаа юм байна. Бүгд найрамдах хятад ард улсад нэгдсэн өвчний улмаас тус улсад хөл хорой тогтоосон. Үүнээс болж хүнсний хомсдол үүсэхүн тулд дотооддон бодлогын зохицуулалт хийж ажиллаж байгаа юм байна. Өөрөөр хэлбэл Ухаан хотод бараа бүтээгдэхүүний үнийн өсөлт байхгүй гэсэн мэдээлэл байна. Харин эсвэргээрэн манай улсад өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн тодорхой хэмжээгээр нэмэгдэжээ. Үүнийг эдийн засгчид болон хяналтын байгууллагын зохиомл үнийн хөөрөгдөл гэж тайлбарлаж байна. Бүгд найрамдах хятад ард улсын Хубэй мужийн Ухаан болон Альшаа хотуудад өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үнэнд өөрчлөлт ороогүй, зах зээлд хомсдол үүсээгүй. Байдал харьцангуй тайван байгаа гэдгийг Альшаа хотоос ирсэн иргэн хэлж байна. Ашаа аймгийн эзний оршуунд тэр өндөр насны барайцлын газар эмчилгээний барайчаар ажилладаг хүн байхгүй. Тэнд ажиллаад одоо 4 жил болж байна. Тэгээд одоо өчигдөр бол яг та яваад яах юм бэ? Бас манайхан ингээд зүгээр байна. Манай тэрүүгээр бол одоо өр Монголд бол ерөөсөө тийм тохиолдол илрээгүй, бүгдөө тайван байж байна. Манай улсад сүүлийн 7 хоногт өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний эрэлт ихсэж, үнийн хувьд бага зэрэг нэмэгдсэн судалгаа байна. Шудраг улсны хэрэглэгчийн төлөө газраас хийсэн судалгаагаар үхрийн болон хоньны махны үн 20 орчим хувиар өссөн байна. Үхрийн ястаа махбодод 2019 онд бол 8,875 төгрөг, за 2020 онд одоо 10,652 төгрөг буюу одоо 20 хувиар өссөн үзүүлэлт гарсан байна. За хоньны ястаа махбодод 19 онд бол 7,170 төгрөг, за 2020 онд бол 8,687 төгрөг буюу 21.1% өсөлттэй гарсан байна. Өөрчлөлтгүй яах вэ? Энэ улсын хэрэгцээ байдаг байлгүй. Тэгээд тэрүүндээ тохируулал яадаг байлгүй. Тэр хэрэгцээ ихтэй тэгээ үн нэмэгдэж байгаа юм байгаа үст. Тэгээд яагаад ч гэнэ учиргүй сүр бадруулаад бол буруу л бахтаас. Учиргүй тэгээд систем сүр бадруулаад тэг хэвийн 50 л байх хэрэгтэй л байна. Ийм цагт бууруулах үеийн хэлбэр барааныхаа үнийг хямдруулах ёстой гэж би бодож байна. Тэ байна. Барааны үн нэмэгдсэн л гэж дуулдаад. Ийм үеийг дайлуулаад одоо хүнснийхээ барааг нэмэгдүүлнэ гэдэг чинь бас хүний одооны ард түмний амьдрал ямар байгаа вэ тийм ээ. Тэгээ хүнснийхээ барааг нэмэхээр улам л манай монголчуудын амьдрал улам л хэцүү болно л гэж бодож байна.
Мэдээлэл суурилсан үнийн өсөлт гарч байгаа нь эдийн засгийн хувьд хэвийн үзэгдэл гэдгийг эдийн засагчид хэлж байна. Өөрөөр хэлбэл эрэлт их байгаа үед үн өсөх үзэгдэл нь зохиомол үнийн хөөрөгдлийг бий болгож байгаа юм а. Хэрвээ ийм байдлыг одоо намжаая гэж байгаа бол яг нөгөө бодиттой мэдээлэлээ тухайлах юм бол одоо тэр яг одоо энэ бараа бүтээгдэхүүний хэвийн одоо нийлүүлэлтэнд нөлөөлөхөц ямар нэгэн одоо шийдвэр зохицуулалтыг бол төрөөс хийхгүй гэдгээ жишээлх юм бол маш тодорхой хэлчих юм бол энэ нь хүмүүст бас тайвшруулах за тэгээд нөгөө зах зээлийн хэвийн үйл ажиллагаа алдагдахгүй байна гэдгийг мэтгэл төрөх байх. За үүний үндсэн дээр бол нөөцлөд дах сонирхолч гэсэн буурах байх. Ийм болохоор бол одоо иргэд маань бараа бүтээгдэхүүнээ бол нөөцлөх бол шаардлага байхгүй. Одоо энэ маань энэ иргэд бол зах зээл дээр хиймэл үнэтэй үнийн хөөрөгдөл, зохиомол хөөрөгдөл, хомсдол бий болох юм эрсдэлтэй бол байгаамаа. Аливаад бодиттой хандаж туйширхаас илүүтэй үнийн хөрөгдлийг үүсгэхгүй тулд шаардлагагүй тохиолдолд нэг дор их хэмжээний худалдаа авалт хийхгүй байхыг мэргэжлийн байгууллагаас зөвлөж байна. Сар шинийн баяр төхөж байгаатай холбогдуулан хүнсний хомсдол үүсгэхгүй тулд холбогдох яам үйлдвэрлэгч нар бүрэн нөөц хангаж ажиллаж байгаа юм а. Монгол улсын үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлал. 1-1 үндэсний аюулгүй байдал 1-1-2 Монгол улсын үндэсний язгуур ашиг сонирхолд Монголын ард түмэн соёл иргэншил оршин тогтнох Монгол улсын тус ард тогтнол бүрэн эрхт байдал нутаг дэвсгэр хил хязгаарын халдашгүй байдал болон бүрэн бүтэн байдал үндэсний эв нэгдэл үндсэн хуульд байгууллын аюулгүй байдал эдийн засгийн бие даасан байдал экологийн тэнцвэр төгжил багтана. Цагийн хүрд үргэлжилж байна. Монголын үндэсний хувцас үйлдвэрлэгч Түмэн торг компани 10 жилийн эх сард тохионо. Ойн хүрээнд бүх төрлийн үндэсний хувцсандаа урамшуул зарласан байна. Мөн тус компани өөрсдийн нэрийн шин торгоон худалдаанд гаргажээ. Түмэн торг компани үндэсний өв соёл бэлэгдлийг агуулсан Монгол бичгтээ дээл үйлдвэрлэдгээр онцлогтой тэд сар шинийн баярыг тохиолдуулан шин загварын дээлээ хямдралтай үнээр худалдаалж байна. Уламжлалт хээ угалцтай загварыг орчин үеийн хэв шинжтэй хослуулсан шин загваруудад танилцуулж байна. Тухайлбал Монгол иргэдэд дээл авсан хүн бүрт үндэсний цамц бэлгэлэх юм байна. Түмэн торг компаниас 10 жилийн ойдоо зориулаад дөрвөн хүчтэнтэй торгоны шин загварыг бүр Монголдо зураач дизайнерууд хийгээд захиалгаар цөөн тоогоор торгоны үйлдвэр захиалан хийлгсэн байгаа. За энэхүү коллекцоос бол цөөн тоогоор арзмаар болгоноос 1-2 ширхгийг бэлэн үйлдвэрлээд хэрэглэгчтэй бол илүү ойртсон үйлчлэгийг бол үзүүлж байгаа. Түмэн торгын бүх загварууд төрөл бүр нь 1-2 ширхэг үйлдвэрлэгдсэн байна. Тэд орон нутгийн хэрэглэгчдэд зориулан хүргэлтийн үйлчилгээг шинээр нэвтрүүлэхээр зорж байгаа юм а. Бид та бүхэнд өнөөдөр үлдгэсэн дотоод үйл явдлын мэдээллийг хүргэлээ. Одоо олон улсын үйл амьдралын мэдээллийг хүрэхээр манай гадаад мэдээний редактор Ариун Чимэг ажиллаж байна. Орой минь түргэе. За гадаад мэдээгээ хятад улсад одоо тархаад байгаа коронавирустай холбоотой мэдээг эхлүүлж байна. За өнөөдөр 20 цагийн байдлаар бүгд найрамдах Хятад улсад шинэ төрлийн коронавирусын халдвараар 132 хүн нас орсон байна. Мөн зөвхөн одоо Хятад улсад 6155 хүн одоо коронавирусын халдвар авснаас 1239 хүний биеийн байдал хүнд, за 116 хүн эдгэрсэн байна. За их газрын Хятадд коронавирусын 9239 сэжигтэй тохиолдол Хятадаас гадна дэлхийн 17 улс орон газар нутагт коронавирусын халдвар авсан 90 орчим тохиолдол бүртгэгдсэн байна. Агас 100 жилийн түүхтэй Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн цагийн хүрд хөтөлбөр. Үзэгч танд улс их орон дэлхийд дахинд болж байгаа бүхий л үйл явдлыг цаг алдалгүй хамгийн шуурхай, үнэн бодиттойгоор хүргэсээр ирсэн. Олон нийтийн эрх шигт нийцсэн мэдээ сурвалжлага бэлтгэхээс гадна сувгийн бодлогын шинжилгээ хүрээнд 7 хоног бүр эрүүл мэнд, боловсрол, эдийн засаг, байгаль орчин, соёл урлаг, хууль, эрх зүй, хөдөө аж ахуй зэрэг улс орны хөгжлийн хамгийн чухал сэдвүүдийг 7 хоног бүр томилон хүргэж байна. Мөн цаг үеийн халуун сэдвийг даваагаас бям гараг хүртэл олон талаас нь сурвалжилж байна. Тухайлбал хар тамхи, цагаан тахал, өдийн хоол, өсвөрийн хэрэгцээг хангаж байна. Гэр бүлийн үндсийн Монголын баялаг зэрэг цовруул сурвалжилгуудыг бүтэн 7 хоногийн туршид цовруулаар хөндөж, асуудалд олон нийтийн анхаарлыг төвлөрүүлж, засах, сайжруулах гарц шийдлийг бусад орны сайн туршлагыг хамтдан үзүүлж, асуудал болгон дэвшүүлж, үр дүнд хүрсээр байна. Мөн жил бүрийн энэ үед олон нийтийг соён гэгэрүүлэх, сайн сайхан үйлсийг алдаршуулах зорилгоор цагийн хүрдийн баатруудыг шалгуулж
үзүүлдэг. Үүнд тухайн жилийнхээ хамгийн олон хүний амь насыг аварсан баатарлаг үйлст бусдад үлгэр дуурайлал болохоор энэнгүй үйлстэн хүрээлэн байгаа байгаль орчны доройдлыг бууруулах, улмаар байгаль экологийн төлөө өөрийнхөө ажил хөдөлмөрийг зориулсан хувь хүн Монгол улсын хөгжилд хамгийн том хөрөнгө оруулагч үйлдвэрлэгчгээд нийтдээ 11 номинацаар шилдэгүүдийг тодруулж тэднийг нийгэм далдаршуулах ёслолыг сар шинийн баярын босгон дээр уламжил болон үзүүлдэг. Үүнээс гадна энэрэнгүй үйлснэн алдаршуулъя. Атрын 60 жилийн алдартнууд хавдраас хамтдаа сэргийлье. Эрчим хүчний зохистой хэрэглээ зэрэг аяныг өргүүлж, тухайн салбарын шилдэгүүдийг олон нийтэд танилцуулж, өнөөдөр бидний дунд энгийн хэрнээ эгэлгүй гавьяа байгуулсан эрхмүүдийг алдаршуулах ажлыг нийгэмлүү хандан зохион байгуулж, эерэг мэдээллийг олон нийтэд түгээж байна. Өдөр алгасалгүй цаг үеийн бүхий л мэдээллийг үзэгч түмэндээ хүргэдэг хамгийн олон үзэгчтэй цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрийг Улаанбаатар хот 21 аймаг Хэлийн чандын 20 Британий засгийн газар шинэ үеийн 5G гар утасны сүлжээнд Хятадын харилцаа холбооны Huawei компанийг хязгаарлагдмал үүрэгтэйгээр оролцуулахар шийдвэрлэлээ. Британий энэ шийдвэр Huawei компанийн технологиг аюулгүй байдлын үүднээс хэрэглэхгүй байхыг холбоотон улс орнуудад уриалж байгаа. Америкийн нэгдсэн улсын хувьд бол таагүй мэдээ гэж зах зээлийн шинжээчид харж байна. Британий засгийн газар өчигдөр үндэсний аюулгүй зөвлөлийн хуралдаан дээр энэ шийдвэрээ танилцуулжээ. Британи Huawei компанийн технологиг цахим халдлага зэрэг эрсдлээс урьдчилан сэргийлэх байдлаар хязгаарлагдмал төвшөнд хэрэглэнэ, харин цөмийн байгууламж, цэргийн бааз зэрэг онцгой объектуудад хориглох юм байна. Huawei компанийн бүтээгдэхүүн технологи нь нөхцөл үн өртгийн хувьд илүү уян хатан өндөр өрсөлдөөнтэй байдаг учраас Британий харилцаа холбооны сүлжээнд аль хэдийн ашиглаад эхэлжээ. За Вашингтон, Лондонгийн энэ шийдвэр цэтгэл дундуур байгаа. Цаашид Huawei компанийн бүтээгдэхүүнийг хэрэглэх асуудлаар Британтай яриа хэлэлцээгээ үргэлжлүүлнэ гэж тус улсын засгийн газрын их сурвалж мэдээлсэн байна. За Британи нь энэ сарын 31-нд Европын холбооноос гарна. Иймд тус улс Америкийн нэгдсэн улстай чөлөөт худалдааны гэрээ байгуулж магадгүй байгаа. За ийм үед Huawei компанийн технологиг ашиглах шийдвэр Америк Британий худалдааны хэлэлцээнд саад учруулж болзошгүй гэж ажиглагчид дүгнэж байна. Дональд Трамп Израиль Палестины олон жилийн зөрчлийг цэглэх зорилготой ойролт орнуудын инх тайвны төлөвлөгөө танилцууллаа. За Израилийн тал уг төлөвлөгөөг таатаагаар хүлээн авч байгаа бол Палестины тусгай засаг захиргаа Трампын Израилийг дэмжсэн байр суурийг тусгасан байна гэж энэ төлөвлөгөөг няцааж байна. Трампын уг төлөвлөгөөнд Израильтай зэрэгцэн орших Палестины тусгаар улсыг байгуулах, Йордан голын баруун эргийг палестинчуудад өгөх гэхдээ тэнд Израилийн суурьшлийн бүсийг зөвшөөрөх саналыг тусгасан байна. Мөн Иерусалим хотыг бүхлээр нь Израилийн нийслэл болгох, гэхдээ хотын зүүн хагасын тодорхой хэсэгт Палестины шинэ улс өөрийн нийслэлийг байгуулах боломжтой. Үүний зэрэгцээ Палестины тусгаар улс байгуулагдах үйл явцыг дуустал буюу 4 жилийн хугацаанд Израиль улс жууд иргэдийг Палестины газар нутагт нэмж суурьшуулах ажлыг зогсоох ёстой гэж энэхүү төлөвлөгөөнд зааж өгсөн байна. За энэ төсөөллөөр бол ирээдүйн Палестин улс, Газын зурвас, Йордан голын баруун эрг гэсэн хоёр салангат газар нутагтай болох тэдгээрийг түнэл болон агаарын замаар холбох хувилбарыг гаргажээ. Трамп ерөнхийлөгч Израилийн ерөнхий сайттай уулзсныхаа дараагаар төлөвлөгөөний дагуу Палестины тусгаар улсын газар нутаг одоогийнхоос 2 дахин нэмэгдэнэ гэж мэдгдсэн байна. Мөн тэрээр өөрийн энэ төлөвлөгөөг 100-ны тохиролцоо гэж нэрлэж байна. Израиль Палестины зөрчлийг хоёр зэрэгцэн орших хоёр улс байгуулж байж шийдэх нь цорын ганц зөв арга зам гэж олон улсын хамтын нийгэмлэг үздсээр ирсэн. 1967 оны Араб-Израилийн дайны дараагаар Израиль Палестины нутаг Йордан голын баруун эргийг эзлэн еврей иргэдээс суурьшуулан сүүлийн жилүүдэд еврейн суурин байгуулах болсноор Израиль Палестины зөрчил өнөө хүртэл хурц хэвээрээ байгаа. Америкийн нэгдсэн улс хэдийгээр ойролт орондыг инх тайван болгох төлөвлөгөө танилцуулсан ч гэсэн палестинчууд энэ төлөвлөгөөг Израильтай хийсэн хуйлдаан гэж үзэж Трамп ерөнхийлөгчийг шудраг зуйчлагч гэж үзэхгүй байгаа гэдгээ мэдэгдэж байна. Иймд ойролт орондод инх тайван тогтоох үйл явц дөрвтэй урагшлахгүй болов уу гэж ажиглагчид харж байна. And we will make America great again. Thank you, Orlando. Thank you, Florida. Харвардын их сургуулийн профессорыг Хятадын засгийн газар их сургуультай харилцдаг тухайга Америкийн нэгдсэн улсын засгийн газарт үннээр нь илтгээгүй шалтгаанаар Америкийн нэгдсэн улс баривчилсан байна. Профессор Чарльз Лейбер нь Харвардын их сургуулийн хим, биолог, нано технологийн хэлтсийн даргын албан тушаал хашдаг юм байна.
Америкийн нэгдсэн улсын хууль зүйн яам профессор Чарльз Лейберн Америкийн нэгдсэн улсын батлан хамгаалах яам болоод цэрэг аримтай холбоотой мөн бусад судалгаа хийдэг үндэсний эрүүл мэндийн хүрээлэнгээс 18 сая Америк доллар авсан. Эдгээр тэтгэлэг нь гадны засгийн газар болон аж ахуйн нэгжүүдээс санхүүгийн дэмжлэгээ ил тод байлгахыг шаарддаг. Тэрээр энэ хугацаанд Хятадын Ухаан технологийн их сургуульд нано технологийн хамтарсан судалгааны лаборатори байгуулж байсан. Мөн тэрээр сард 50,000 Америк долларын цалин, жилд амьдрах зардалд 150,000 доллар авч явах хугацаанд буюу сүүлийн 6 жилийн туршид Хятадын дээрх их сургуультай харилцаа холбоотой ажиллаж байсан. Үүний зэрэгцээ профессор гадны чадварлаг ажиллах хүч авах зорилготой Хятадын засгийн газрын 1000 чадварлаг ажилтан төлөвлөгөөнд гэрээт оролцогчоор оролцож байсан юм байна. Гэвч тэрээр эдгээр харилцаа холбоогоо Америкийн нэгдсэн улсын засгийн газраас нууцлсан нь түүнийг буруутгах үндэслэл болжээ. Америкийн нэгдсэн улсын хуулиар засгийн газарт худал мэдээлэл санаатаагаар өгч байсан хүнийг эрүүгийн гэмт хэргийн зүйл ангиар шийтгэх үндэслэл болдог юм байна. Америкийн нэгдсэн улсын хууль зүйн яам мөнгө төлж хариуд нь Америкийн их сургуулиуд судалгааны хүрээлэнгүүдээс технологи олж авах зорилготой Хятадын засгийн газар болоод бусад улс орнуудын с ิจ бүхий үйл ажиллагааг илрүүлэх ажиллагааныхаа хүрээнд Харвардын профессорыг сэжиглэж баривчилжээ. Энэ үйл явдал Америк Хятадын худалдааны хэлэлцээнд сөрөг нөлөө үзүүлэх үе гэж ажиглагчид болгоомжилж харж байна. Америкийн нэгдсэн улсын бүгд найрамдах болоод ардчилсан намынхан ерөнхийлөгч Дональд Трампад итгэл үзүүлэх эсэх асуудлыг шүүх хуралд мэдүүлэг өгөх гэрчээр үндэсний аюулгүй байдлын зөвлөх асан Джон Болтныг дуудах эсэхтэр хуваагдмал байр суурьтай байна. Трампын хуулийнхны баг 3 өдрийн хурлаа өчигдөр дүгнэж ерөнхийлөгчийг гин буруугүй гэсэн байр суурьнд хүрсэн байна. Трамп ерөнхийлөгч үндсэн хууль болоод бусад хуулийг зөрчөөгүй, Конгресст мэдүүлэг өгсөн хүмүүс л Трампын бодлогод дургүй хүмүүс байна гэдэг дүгнэлтийг Сенатад оруулсан байна. Өнөөдөр шүүгчээр оролцож байгаа сенаторууд хэлэлцүүлэг эхлүүлнэ. Уг хэлэлцүүлгээр баасан гарагт болох санал хураалтаар шинэ гэрч дуудах эсхийг шийдвэрийг гаргах юм байна. Ардчилсан намынхан ерөнхийлөгчийн үндэсний аюулгүй байдлын зөвлөх асан Джон Болтныг гэрчээр оролцуулах арга замыг тууштай илэрхийлж байгаа. Харин бүгд найрамдах намынхны хувьд бол дид ерөнхийлөгч асан Жо Байденыг зүй бус үйлдэл гаргасныхын төлөө шүүх хуралд оролцуулах нь зүйтэй гэж үзэж байгаа юм байна. Мөн бүгд найрамдах намын зарим хууль тогтоогч Украины компаниас их хэмжээний цалин авсан гэж байгаа Байдены хүү Хантраас мэдүүлэг авсны хариуд Болтныг гэрчээр дуудах саналыг гаргаж байна. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трампыг эрх мэдлээ ургуулan ашигласан, Конгрессийн үйл ажиллагаанд цаад учруулахыг завдсан гэдэг үндсэлээр шүүх үйл явц үргэлжилж байна. Үзэгчдээ өнөөдөр олон улсын хүрээнд анхаарал татж байгаа гол үйл явдлын мэдээлүүдээс танилцууллаа. Үзэгчдээ хүн үргэлжлүүлэн спортын ертөнцийн сонь содон мэдээлэлээс хүлээн авах нь мэдээллийг хөтлөгч гэрэлцэг хөтлөн явуулнаа. Агас 100 жилийн түүхтэй Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн цагийн хүрд хөтөлбөр. Үзэгч танд улс их орон дэлхийд дахинд болж байгаа бүхий л үйл явдлыг цаг алдалгүй хамгийн шуурхай, үнэн бодиттойгоор хүргэсээр ирсэн. Олон нийтийн эрх шигт нийцсэн мэдээ сурвалжлага бэлтгэхээс гадна сувгийн бодлогын шинжилгээний хүрээнд 7 хоног бүр эрүүл мэнд, боловсрол, эдийн засаг, байгаль орчин, соёл урлаг, хууль, эрх зүй, хөдөө аж ахуй зэрэг улс орны хөгжлийн хамгийн чухал сэдвүүдийг 7 хоног бүр томилон хүргэж байна. Мөн цаг үеийн халуун сэдвийг даваагаас бям гараг хүртэл олон талаас нь сурвалжилж байна. Тухайлбал хар тамхи, цагаан тахал, үдийн хоол, өсвөрийн хэрэгцээг хангаж байна. Гэр бүлийн үндсэн Монголын баялаг зэрэг цоврал сурвалжлагуудыг бүтэн 7 хоногийн туршид цоврлаар хөндөж, асуудалд олон нийтийн анхаарлыг төвлөрүүлж, засах, сайжруулах гарц шийдлийг бусад орны сайн туршлагыг хамтд нь үзүүлж, асуудал болгон дэвшүүлж, үр дүнд хүрсээр байна. Мөн жил бүрийн энэ үед олон нийтийг соён гэгэрүүлэх, сайн сайхан үйлсийг алдаршуулах зорилгоор цагийн хүрдийн баатруудыг шалгав. Үүнд тухайн жилийнхээ хамгийн олон хүний амь насыг аварсан баатрал үйлст, бусдад үлгэр дуурайлал болохоор эдгэргүй үйлстэн, хүрээлэн байгаа байгаль орчны доройтлыг бууруулах, улмаар байгаль экологийн төлөө өөрийнхөө ажил хөдөлмөрийг зориулсан хувь хүн Монгол улсын хөгжилд хамгийн том хөрөнгө оруулагч үйлдвэрлэгчгээд нийтдээ 11 номинацаар шилдэгүүдийг тодруулж, тэднийг нийгэмд алдаршуулах ёслолыг сар шинийн баярын босгон дээр уламжил болон үзүүлдэг. Үүнээс гадна энэрэнгүй үйлснэн алдаршуулъя. Атрын 60 жилийн алдартнууд авдраас хамтдаа сэргийлье, эрчим хүчний зохистой хэрэглээ зэрэг аяныг өргүүлж, тухайн салбарын шилдэгүүдийг олон нийтэд танилцуулж, өнөөдөр бидний дунд энгийн хэрнээн эгэлгүй гавьяа байгуулсан эрхмүүдийг алдаршуулах ажлыг нийгэмлүү хандан зохион байгуулж, эерэг мэдээллийг олон нийтэд түгээж байна. Өдөр алгасалгүй цаг үеийн бүхий л мэдээллийг үзэгч түмэндээ хүргэдэг хамгийн олон үзэгчтэй цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрийг Улаанбаатар хот
21 аймаг Хэлийн чандын 20 орчим орныг хамарсан албан ёсны ажилтнууд бол тусгай сурвалжлагч нарын хүчиндээ дуурлан техник технологийн дэвшлиг ашиглан хүргэж байна. Цагийн хүрд хөтөлбөртэй хамт байдаг үзэгч та бүхэнд баярлалаа. Цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр жил бүр оны шилдэг энэрэнгүй үйлсдэн шудраг татвар төлөгч, шинжлэх ухааны нээлт хийсэн эрдэмтэн, баатарлаг үйлсдэн, оюунлаг иргэн, их хотын соёл чөрөх, үндэсний үйлдвэрлэгч, үлгэр жишээ гэр бүл, экологт ээлтэй хүнийг шалгаруулдаг. Олон хүний амь амьдралтай холбоотой сайн сайхан үйлсийг сэтгэлээсээ хийж бүтээж байгаа эгэл жирийн энэ баатруудыг шалгаруулснаар нийгэмд олон талын эерэг үр дүн гарах ач холбогдолтой. Үзэгч та эдгээр төрөл шалгаруулах хүсэлтэй иргэний тухай мэдээллийг Монголын мэдээ цахим хуудасаар дамжуулан ирүүлэх боломжтой. Монголын мэдээ хөтөлбөр 7 хоногийн даваагаас баасан гарагийн 11-ээс 14 цагийн хооронд танд хүрнэ. Тухайн өдөр эх оронд болоод олон улсад болж байгаа үйл явдлын мэдээллийг цаг алдалгүй шуурхай авч өнөөдөртөө өөр цуг алгах болно. Өдөр бүр нэг шинэ мэдээллийг танд хүргэхээр түүх, шинжлэх ухаан, зөвлөгөөн, сошиал ертөнцийн сонин сайхан Монгол хүний аюулгүй байдал сэдвээр зочидтой ярилцаж мэдлэгийг тань өнгөлөх болно. Таач манай хангар дэвтүүдийн зочин байж болно. Монголын мэдээ хөтөлбөр Монголыг төлдөх мэдээллийн цонх тань байх болно. Агас 100 жилийн түүхтэй Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн цагийн хүрд хөтөлбөр. Үзэгч танд улс их орон дэлхийд дахинд болж байгаа бүхий л үйл явдлыг цаг алдалгүй хамгийн шуурхай, үнэн бодиттойгоор хүргэсээр ирсэн. Олон нийтийн эрхшигт нийцсэн мэдээ сурвалжлага бэлтгэхээс гадна сувгийн бодлогын шинжилгээний хүрээнд 7 хоног бүр эрүүл мэнд, боловсрол, эдийн засаг, байгаль орчин, соёл урлаг, хууль, эрх зүй, хөдөө аж ахуй зэрэг улс орны хөгжлийн хамгийн чухал сэдвүүдийг 7 хоног бүр томилон хүргэж байна. Мөн цаг үеийн халуун сэдвийг даваагаас бям гараг хүртэл олон талаас нь сурвалжилж байна. Тухайлбал хар тамхи, цагаан тах, үдийн хоол, өсрүүгийн хэрэгцээг хангаж байна. Гэр бүлийн үндсэн Монголын баялаг зэрэг цовруд сурвалжилгуудыг бүтэн 7 хоногийн туршид цоврлаар хөндөж, асуудалд олон нийтийн анхаарлыг төвлөрүүлж, засах, сайжруулах гарц шийдлийг бусад орны сайн туршлагыг хамтдан үзүүлж, асуудал болгон дэвшүүлж, үр дүнд хүрсээр байна. Мөн жил бүрийн энэ үед олон нийтийг соён гэгэрүүлэх, сайн сайхан үйлсийг алдаршуулах зорилгоор цагийн хүрдийн баатруудыг шалгав. Үүнд тухайн жилийнхээ хамгийн олон хүний амь насыг аварсан баатарлаг үйлсд бусдад үлгэр дуурайлал болохоор эдгэнгүй үйлсдэн хүрээлэн байгаа байгаль орчны доройтлыг бууруулах, улмаар байгаль экологийн төлөө өөрийнхөө ажил хөдөлмөрийг зориулсан хувь хүн Монгол улсын хөгжилд хамгийн том хөрөнгө оруулагч үйлдвэрлэгчгээд нийтдээ 11 номинацаар шилдэгүүдийг тодруулж, тэднийг нийгэмд алдаршуулах ёслолыг сар шинийн баярын босгон дээр уламжил болгон үзүүлдэг. Үүнээс гадна энэрэнгүй үйлснэн алдаршуулъя. Атрын 60 жилийн алдартнууд авдраас хамтдаа сэргийлье, эрчим хүчний зохистой хэрэглээ зэрэг аяныг өргүүлж, тухайн салбарын шилдэгүүдийг олон нийтэд танилцуулж, өнөөдөр бидний дунд энгийн хэрнээн эгэлгүй гавьяа байгуулсан эрхмүүдийг алдаршуулах ажлыг нийгэмлүү хандан зохион байгуулж, эерэг мэдээллийг олон нийтэд түгээж байна. Өдөр алгасалгүй цаг үеийн бүхий л мэдээллийг үзэгч түмэндээ хүргэдэг хамгийн олон үзэгчтэй цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрийг Улаанбаатар хот 21 аймаг Хэлийн чандын 20 орчим орныг хамарсан албан ёсны ажилтнууд бол тусгай сурвалжлагч нарын хүчиндээ дуурлан техник технологийн дэвшлиг ашиглан хүргэж байна. Цагийн хүрд хөтөлбөртэй хамт байдаг үзэгч та бүхэнд баярлалаа. Цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр жил бүр оны шилдэг энэрэнгүй үйлсдэн шудраг татвар төлөгч, шинжлэх ухааны нээлт хийсэн эрдэмтэн, баатарлаг үйлсдэн, оюунлаг иргэн, их хотын соёл чөрөх, үндэсний үйлдвэрлэгч, үлгэр жишээ гэр бүл, экологт ээлтэй хүнийг шалгаруулдаг. Олон хүний амь амьдралтай холбоотой сайн сайхан үйлсийг сэтгэлээсээ хийж бүтээж байгаа эгэл жирийн энэ баатруудыг шалгаруулснаар нийгэмд олон талын эерэг үр дүн гарах ач холбогдолтой. Үзэгч та эдгээр төрөл шалгаруулах хүсэлтэй иргэний тухай мэдээллийг Монголын мэдээ цахим хуудасаар дамжуулан ирүүлэх боломжтой.
Агас 100 жилийн түүхтэй Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн цагийн хүрд хөтөлбөр. Үзэгч танд улс их орон дэлхийд дахинд болж байгаа бүхий л үйл явдлыг цаг алдалгүй хамгийн шуурхай, үнэн бодиттойгоор хүргэсээр ирсэн. Олон нийтийн эрх шигт нийцсэн мэдээ сурвалжлага бэлтгэхээс гадна сувгийн бодлогын шинжилгээний хүрээнд 7 хоног бүр эрүүл мэнд, боловсрол, эдийн засаг, байгаль орчин, соёл урлаг, хууль, эрх зүй, хөдөө аж ахуй зэрэг улс орны хөгжлийн хамгийн чухал сэдвүүдийг 7 хоног бүр томилон хүргэж байна. Мөн Цагийн халуун сэдвийг даваагаас бям гараг хүртэл олон талаас нь сурвалжилж байна. Тухайлбал хар тамхи, цагаан тах, үдийн хоол, өсрүүгийн хэрэгцээг хангаж байна. Гэр бүлийн үндсээ нь Монголын баялаг зэрэг цовруул сурвалжилгуудыг бүтэн 7 хоногийн туршид цовруулаар хөндөж, асуудалд олон нийтийн анхаарлыг төвлөрүүлж, засах, сайжруулах гарц шийдлийг бусад орны сайн туршлагыг хамтд нь үзүүлж, асуудал болгонд дэвшүүлж, үр дүнд хүрсээр байна. Мөн жил бүрийн энэ хэлийн чанад өрнөж томоохон тэмцээн уралдааны талаар мэдээллүүдийг хүргэлээ. Мэдээллийн хөтөлбөрийн төгсгөлд цаг агарын сэрвжүүлэг мэдээ хүргэе. Өнөө шөнө баруун аймагуудын нутгийн хойд, маргааш өдөр баруун аймагуудын нутгийн зүүн хэсэг болон төвийн аймагуудын нутгийн зарим газраар сас орж, сасан шуурга шуурч 31-ээс ихэнх нутгаар хүйтний эрс чангарахыг онцгойлон анхааруулж байна. Өлгийд шөнөдөн 21 өдөртөө 11 хэм хүйтэн. Улаангомд шөнөдөн 34 өдөртөө 24 хэм хүйтэн. Ховдод шөнөдөн 25 өдөртөө 15 хэм хүйтэн. Алтайд шөнөдөн 20 өдөртөө 10 хэм хүйтэн. Улаанстад шөнөдөн 26 өдөртөө 15 хэм хүйтэн. Тосон цэнгэл шөнөдөн 33 өдөртөө 24 хэм хүйтэн. Баянгорт шөнөдөн 19 өдөртөө 8 хэм хүйтэн. Мөрөнд шөнөдөн 25 өдөртөө 12 хэм хүйтэн. Хатгалд шөнөдөн 26 өдөртөө 13 хэм хүйтэн. Цэцэрлэгт шөнөдөн 17 өдөртөө 8 хэм хүйтэн. Хар хоринд шөнөдөн 18 өдөртөө 10 хэм хүйтэн. Арвахэрт шөнөдөн 15 өдөртөө 6 хэм хүйтэн. Булганд шөнөдөн 25 өдөртөө 11 хэм хүйтэн. Дарханд шөнөдөн 22 өдөртөө 14 хэм хүйтэн. Эрдэнэт шөнөдөн 17 өдөртөө 10 хэм хүйтэн. Чойрт шөнөдөн 20 өдөртөө 9 хэм хүйтэн. Сүхбаатарт шөнөдөн 23 өдөртөө 14 хэм хүйтэн. Зүүн хараад шөнөдөн 24 өдөртөө 12 хэм хүйтэн. Зомодод шөнөдөн 17 өдөртөө 9 хэм хүйтэн. Багнуурт шөнөдөн 28 өдөртөө 15 хэм хүйтэн. Чингис хотод шөнөдөн 28 өдөртөө 16 хэм хүйтэн. Баруунуртад шөнөдөн 23 өдөртөө 12 хэм хүйтэн. Чавалсанд шөнөдөн 24 өдөртөө 12 хэм хүйтэн. Мандалговд шөнөдөн 20 өдөртөө 5 хэм хүйтэн. Даланзадгад шөнөдөн 15 өдөртөө 1 хэм дулаан байна. Хамбогдод шөнөдөн 10 хэм хүйтэн өдөртөө 2 хэм дулаан. Сайшандад шөнөдөн 20 өдөртөө 8 хэм хүйтэн. Замиудад шөнөдөн 20 өдөртөө 6 хэм хүйтэн. Нийс Улаанбаатар хотод шөнөдөн 18 өдөртөө 11 хэм хүйтэн байх болно. Хэрэгмэлэгчтэй бид та бүхэнд цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрийн 5 гарагийн дугаараа үзүүллээ. Та бүхэний маргаашийн ажил үйлсэд амжилт хүсье.